Тэгэхээр би бол нэг оримын чанартай юм хэлэх гээд байгаамаа. Сая одоо улсын хурлын гишүүн тойрогтой явсаа, бид одоо бүгдээрээ явсан. Тэгэхээр болдог бол одоо яралтай улсын хурл нэг тусгай чуулган хийгмээр ийхгүй бол болохгүй байна гэж би хэлэх гээд байгаа. Улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газар, энэ холбогдох одоо байгууллагууд сууж агаад энэ өнөөдрийн тулгумдаад байгаа асуудлуудыг одоо нэг үрчлэн ярьж ямар гац шийдэл байх юм бэ? Богино хугацаанд одоо авах арга хэмжээ энэ шийдлийг одоо гаргамаар юм шиг одоо санагдаад байна шүү дээ. Бодит байдал дээр бол энэ өвөл одоо хөдөө орон нутагт өвөлжилт хүнд хавар одоо маш ихтер зутруу сунгу их зүтгүүлж одоо ч зам болоогүй байна шүү дээ. Өвс ногооны бараа харахаа байсан ийм одоо байдалтай байх юм аа. Дээрээс нь цалин тэтгэвэртэй холбоотой асуудлууд байна. Цалин тэтгэвэр одоо асар их зөрөө гарцсан. Нодлингийн тэр тэтгэврийн нэмэгдэлтэй холбоотой асуудлууд чинь бол одоо улсад 30-40 жил энэ боловсрол эрүүл мэндийн бус салбаруудад ажиллаж байсан ажилчдын цалин бол үндсэндээ тэтгэвэр бол үндсэндээ доошо орсон. Ийм зөрүүтэй байдлууд гарцсан. Гэтэл бол нөгөө талд нь улсад огт ажиллаагүй мөртлөө тэтгэвэр нь 500 мянга төрцсөн ийм нэг зөрүү байгаад байна. Тэр ялба хагчтай хэлгаа байхгүй. Тэгэхэр зэрэг давын өмнөний зөрүүг яаж арилгах юм? Цалин тэтгэвэр хоёрыг яад нэмэх юм? Цаашлах юм бол энэ бараа бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой. Улсын хурал өмнө нь бид нар шийдвэр гаргасан шүү дээ. Гурван гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг одоо өсөлтийг барина, тогтворжуулна гэдэг ингээ хууль бодлого гарсан. Гэт байдал амьдрал дээр чинь бол хуулийн хэрэгжилтийн хангалтгүй байна. Ганцхан жишээ хэлэхэд энэ гурилын үйлдвэрүүд чинь гурилынхаа үнийг нэмсэн одоо ёор санаа зовх юм байхгүй ингээд сууж байна шүү дээ. Гэхдээ энийг одоо хямдаг, шалгадаг ийм байгууллагууд байна уу юу? За бидтрийн энэ засгийн газар төрөөс авч хэрэгжүүлж байгаа бодлого, улсын хурлаас авч хэрэгжүүлж байгаа бодлого маань бол ингээд бараа бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой асуудлыг бол нэг тийм нэг удаагийн төр аргацаасан байдлаа одоо талаас хэлбэрээр аргацаахыг оролддог. А гэтэл чинь бол энэ аж ахуй нэгж байгууллагууд чи одоо бүр сүлдээ амтсцсан хэдхэн одоо компаниуд ингээ улсаас их хурлаас одоо шийдвэр гаргаад ингээ татаас хөхөйг нь хүлээгээд ингээд одоо гацаагаа сууж яддаг ийм нөхцөл байдалтай байна. Тийм учраас бол миний хэлэх гээд байгаа санаа бол энэ нэг онцгой тусгай одоо хуралдаан чуулган хийгээд эн чинь одоо их ард түмний төлөөсөн багард тум улсын хурл байж байгааг хэрэг юу лээ дээ. Ингээд засгийн газартаага би ялж ш ерөнхийлөгчтэй хамаагүй. Ингээд одоо нэг ойрын хугацаанд энэ авах ямар арга хэмжээ байгаа, ямар боломж нөхцөл байгаа юм. Энэ тэтгэвэр цалингийн нэмэгдүүлэхтэй холбоотой, энэ бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг зохицуулахтай холбоотой энэ хүндэрсэн асуудлуудыг нэг шийдэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авмаар юм шиг ийм юм одоо санагдаад байна юм аа. Энийг бол би одоо их хурлын даргад их хурлын одоо хурлаан чуулганыг даргалж байгаа дэд даргад би хандаж хэлээд байна. Би бас өчигдөр ёсцоо сахилгаан хариуцлагын байнгын хороон дээр энэ саналаа би хэлсэн. Даргын зөвлөл энийг одоо өөрөө онцгой анхаар санаа нар минь ярилцааш гэж. Ийм л одоо санал байна. Надад бол асуугаад байгаа юм байхгүй. Баярлалаа. За, Батманы богийн Батэрдэнэ гүшүүн санал хэллээ.